Бирөө охины одоо энэ Үриэл ах нь байгаа маа дараах хоёр гэдэг юм байгаа. За би болохоор одоо хувиараа Best Ачи гэж компанитай 10 дахь жилд үйл ажиллагаа явуулж байгаа тийм юм байгаамаа. Тэгээд энэ төгөлдөр гүрэн өвөө болох төгөлдөр одоо мөнх учрал гээд хоёр дүүдээ эрүүл энх саруу сайхныг энх явж мөнх жаргах ерөөлийг дэвшүүлээд аядууны дугараа эхлүүлье гэж бодож байна. Тэгээд бас нөгөө найр болгож бас нэг аядуутай байхгүй бол болохгүй тийм ээ. За нэг чадан ядан дуулъя. Арвах нүдэнд гийсэн саран чи минь хөө, халих зүрхэнд шингээсэн гэгээдэ, халуун голыг холигуулсан гооч нөхөө, хасын туяагч булаасан одтой, хангай говийг уйраасан аш нөхөө, хаадыг хайлуулах идтэй. Дэлгэр орчлонд эссэн наран чи минь хөө.